Монгол улсын засгийн газар, Хөвсгөл аймгийн засаг даргын тамгын газар, нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан үзүүлж байна. Хүүхдэд ээлтэй орон нутаг хөтөлбөр. Монгол улсын засгийн газар болон нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн хамтын ажиллагааны хүрээнд хүүхдийн хоол тэжээлийг сайжруулах чиглэлээр Хөвсгөл аймагт олсон ололт амжилтыг энхүү нэвтрүүлгээр та бүхэнтэй хуваалцах гэж байгаа та би туйлын баяртай байна. Хүүхдийн хоол тэжээлийг сайжруулах тал дээр Монгол улс гайхамшигтай амжилтанд хүрсэн. 2000 онтой харьцуулахад туралтай хүүхдийн хувь 90 гаруй хувиар буурсан байна. Гэвч 5 хүртэлх насны хүүхдийн архаг туралын улсын дундаж үзүүлэлт 10.8% байхад Хөвсгөл аймагт 22% байна. Мөн үзүүлэлтүүд Баянбаа, Ядуу өрхүүдэд их ялгаатай байна. Турал буюу өсөлт хоцролт нь хүүхдийн эндэгдлийн тэн хагаст нь нөлөөлдөг учраас ядуу болон боломжмуутай хүүхэд эмэгтэйчүүдийн хоол тэжээлийн дутлын асуудлыг нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан онцгой анхааран Хөвсгөл аймгийн эрүүл мэндийн газартай хамтран ажиллаж байна. Хоол тэжээлийн үр дүнтэй багц арга хэмжээг үзүүлэхэд шаардлагатай чадвархийг бий болгоход мэрэгжил арга зүйн дэмжлэг үзүүлж байна. Хоол тэжээлийн асуудал нийгэм эдийн засгийн хөгжилд чухал нөлөөтэй. Нобелийн шагналт эдийн засагч Вернон Смит хэлэхдээ хоол тэжээлийг хамгийн их дутагдж байгаа хүмүүст хүргэх явдал нь зайлшгүй хийх ёстой хөрөнгө оруулалт. Үүний үр дүнд эрүүл мэнд боловсрал, ажлын бүтээмжийн үзүүлэлт гайхалтай сайжирдаг гэсэн байна. Мөн хоол тэжээлийн үйлчлэхэнд зарцуулсан $1 эргээд $30 үр ашиг өгдөг болохыг Копенгаген консенсус 2012 хурлын мэрэгжилтнүүдийн зөвлөл тогтоожээ. Хүүхэд ихэнх хэвлийд бүрлдснээс эхлээд төрсний дараах эхний 2 жилийн хугацааны хоол тэжээл асарга хүүхдийн ирээдүйд маш их үүрэгтэй. Энэ хугацааг алдаж болохгүй 1000 өдөр гэж үздэг бөгөөд энэ хугацаанд хүүхэд хоол тэжээлээр дутвал буцааж болохгүй сөрөг үр дүн гарах бөгөөд энэ нь цаашдаа хувь хүн олон нийт үндэсний төвшөнд сөрөг нөлөө үзүүлдэг. Миний бие хүүхдэд дээлтэй орон нутаг хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа Хөвсгөл аймгийн сумдуудад очиж ажиллаж байсан. Сумдын засаг даргын тамгын газрынхан болон иргэд зүтгэл гарган ажиллаж байгааг болон үлгэр дуурайл ахуйц олон ажлыг санаачлан хийж байгааг олж харсан. Энэхүү сайн туршлагыг бий болгоход хамтран ажилласан Хөвсгөл аймгийн засаг дарга Эрдэнэбаатар, засаг даргын тамгын газрын дарга Төмөрбаатар болон бусад хилтэс газрын дарга нарт талархлаа илэрхийлээ. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан сайн туршлагын түүхийн нэг хэсэг болж чадсандаа баяртай байна. Та бүхэн манай нэвтрүүлгийг шимтэн үзэж, бидний нэгэн адилаар хүүхдийн төлөө зүтгэл, эрч хүчийг мэдэрнэ гэдэгт итгэж байна. Хүүхдэд ээлтэй орон нутаг хөтөлбөр. Хүүхэд ихэнх хэвлийд бүрлдэхээс эхлээд хорвоод мэндлэн өсч төрнөн 2 ой хүртэлх 1000 хоногийн хоол тэжээл хүүхдийн насан туршийн эрүүл мэнд, оюуны хөгжлийн суурь болдог. Энэ бол ээж та өөрийгөө болоод хүүхдээ зөв зөхөстэй хооллож, шимт бодисыг хэрэгцээтэй хэмжээгээр авч, хүүхдийнхээ бие бялдар оюуны хөгжлийг бүрэн тэтгэх, эсэн мэнд амьдарч, эрүүл сарвал байх нөхцөлийг бүрдүүлэх, бий болгох чухал цаг хугацаа юм. Эхний сүүч нь одоо тэгээд дэвгээр чурлуршгүй маш хэрэгтэй хэрэгцээтэй амьд юм байдаг. За тэгээд янз бүрийн өвчин эмгэг тусах халдвараас сэргийлэх янз бүрийн юмс хамгаалдаг. За би 2002 онд анхныхаа хүүхдийг төрүүлээд хөөрн 4 нас хүртэл нь хооллож исэн. Тэгээд дараа нь 2008 онд төрөөд 2 нас хүртэл нь хооллож исэн. Тэгээд 2010 онд энэний өмнөх төрөлтөн дээр болохоор ойнд нүрэл хооллож исэн. Дандаа хөөрөл хооллолдог байсан. Жирэмсэн эмэгтэй өөрөө зөв хооллож, хүүхдээ 6 сар хүртэл ихэнх сүгээр дагнуу хооллох. 6 сар хүрмөц үргэлжлүүлэн хөхүүлэхийн зэрэгцээ, аюулгүй тохирсон нэмэгдэл хоолнд оруулах, цаашид амин дэм эрдэс бодисоор баялаг хоол тэжээл өгч байх гээд эхний 1000 хоногт хүүхдийн өсөлт хөгжилтөнд асаргаа чухал үүрэгтэй. Иймхүү үр хүүхдийн эрүүл сарвал өсгөн бойжуулахад ээжүүдийн төдийгүй аавуудын, гэр бүлийн гишүүдийн үүрэг оролцоо хамгаас чухал. Алдаж болохгүй 1000 хоног. Хүүхдээ асар хооллох зэргийг бид эмэгтэй хүний л ажил мэтээр ойлгох нь олонтой.
гэргийгээ иш тийшээ явсан үед аавууд хүүхдээ харах хооллох ажлыг хариуцж үлдэнэ. Энэ үед аавууд ээжүүдээс дутахгүй мэдлэг туршлагатай байх хэрэгтэй болдог. Хөвсгөл аймгийн Тарайлан сумын Давааны ар багийн малчин Пүрвэ Баатарын 3 хүүхэдтэй. Удахгүй бүлн нэмнэ. Багийн эмч их ургийн эрүүл мэндийг хянах мөн олон найрлагт бичил тэжээлийн бэлтгэл өгөхөөр иржээ. Жирэмсэн эмэгтэй хувьд олон төрлийн амин дэмээр баялаг хоолгон сэргэлж ургийн өсөлт хөгжлийг дэмжиж байх нь чухал байдаг. Гэхдээ Монгол эмэгтэйчүүд хоол хүнсээрээ хангалттай амин дэм авч чаддгүй учраас энэхүү 10 төрлийн амин дэм, 5 төрлийн эрдэс бүхий нэмэлт дижэл их урагт ихээхэн тустай байдаг. Энд очихдоо авч очих бэлтгэл юм ч удаа хувц юм. Уурш авч халаа тэгээд тэгээд хоол өгтөөч нь. Хөдөө багийн эмэгтэйчүүд сумын эсвэл аймгийн төвийн эмнэлэгт амарчдаг учраас амарчхаасаа бараг сарын өмнө төв рүү яв. За бэлгүүнэ байгальмаа. Байгальмаа ээж надаа ингээ утахгүй төв явж мама дүүг нь гаргана. Тэгээд тэр хагаар аавтайгаа гуруулаа ингээ сайн байж гараа. Аав нь хоёр үедээ сайн хоол ийж гэнэ гэсэн. Аавынхаа үгэнд сайн орж хоолоо сайн идэрэй гэж ээж нь захилаа. Хариуцлагатай аль хашгаар үлдсэн аав ээжээс дутахгүйгээр хүүхдээ асарч харж хандахыг хичээнэ. Хүүхдүүдээн сайн асарч зөв хоол удахгүй мэдлэг шинэ хүнээ бор хоолонд ороход ямар хоол тэжээл өгөх талаар мэдлэгтэй болохын тулд Пүрвэ Баатар багийн төвд болж байгаа хоол тэжээлийн сургалтанд суулаа. За тэгвэл тэр галын яг тийм ба өшөө жоохон махсаад. Тарайлан сум аавуудын сургалтаараа аймаг таан анхдагч. 2013 онд сумд анх хүүхдийн сувлал ажилуулж эхлэхэд ердөө 3 аавал хүүхдийн авч ирдэг байж. Үүнийг анзаарсан эрүүл мэндийн төвийн нийгмийн ажилтан эрдэмчид аавуудын оролцоог нэмэгдүүлэх хэрэгтэйг мэдэрч жирэмсэн эмэгтэй хөхүүлэх, нялхас, бага насны хүүхдийн хоол тэжээлийн талаар аавуудын дунд сургалт зохион байгуулж хоол хийх дадлага олгож эхэлжээ. Тэгээ маш тэжээлэг. Чи одоо ингээд эхнэрээгээ төрөөд төрөх гээд явхаар зэрэг нэг 3 настай хүүхэдтэй ийм хүүхдээ бас хоол хийж байна. Энд чинь тэгээд 7 сараас дээш хүүхэд бүх настай хүүхэд хийж өгөх өөр хоол ингээд бэлтгэжлээ шүү дээ чи. Энд бол хахна махна гэсэн юм байхгүй. За сайхан утгаа жигдрүүл. За одоо юу ихвэл багш. За одоо чи амтлах төдий давс юм. За тэгээ сайхан сургалтын үр өгөөж ийх учраас сургалтанд суухыг хүссэн аавуудын тоо өдрөөс өдөрт нэмэгдсээр байна. Олон ч газар аавуудын сургалт зохион байгуулдаг болж одоо ар тарих давааны ар болон сумын төвийн 5 багт аавуудын сургалт эрчимтэй явагдаж аавуудын дэмжлэгт бүлэг бий болоод байна. Өөрөөр хэлбэл аавууд аавдаан зааж сургадаг болжээ. Сумын хэмжээнд ийхүү 68 аав сургагч багш болсон байна. 68 аав тус бүртээ тэгээс 5 настай хүүхэдтэй 10 аавд мэдлэгэн түгээгээд байна. Гол нь л хүүхдийн төлөө шүү дээ. Хүүхэд маань эрүүл сар бол үсэхэд тул гэр бүл төлөлт эцэг эхийн оролцоо хоёулаа жигд байжээч энэ эрүүл сар бол эрүүл хүүхэд өснө гэж бодоод аавын сургалтыг санаачилсан юм аа. Хоол тэжээлийн сургалтанд суусан аавууд хүүхэддээ зориулж тус нь хоол хийж өгөхийн чухлыг ойлгож өөр хорондоо туршлага үр дүнгээ ярилцсан. Нялх үрдэн амттай шимтэй хоол хийж сурахаар чармайж байгаа аавуудын хичээл зүтгэл сэтгэл хөдлөм. Аавууд бүгд ийм байдаг байгаа сай гэж ирэхгүй бодотно. За би одоо 2 хүүхэдтэй хүн байна. Тэгээд том нь одоо 6-атай, 2-т нь 4-өвтэй, тэгээд хамгийн бага маань жим багтаа гараад тэгэд энэ сургалтанд яваад 2-3 жил явж байна. Тэгээд төмсний нухаш, төмсний бантан хийж өгөөд жин нэмэгдээд буцаад одоо хэвэн болсоо. Олон төрлийн хоол хийх сурлаа энэ хэрэгтэй сургалт юм байна аамуудад. Өнөр өтгөн гэр бүлийн эзэн. Удахгүй ахин нэг шинэ хүнээ хүлээн авах бэлтгэлээ хангаж байгаа Пүрвэ Баатарын хойд өнөөдөр сургалтын эхний өдөр.
малаан яаж малал хаал сайн мэдхээс биш нэрээ хүүхдүүдээ яаж зөв зөхөстэй хооллохоо би гэдэг хүн мэдэхгүй л байна шүү дээ гэж өөртөө итгэлгүйхэн ярьж байсан Пүрмээ Баатар одоо тунж итгэлтэй болжээ. За би энэ аавуудын сургалтанд ороод өнөөдөр их хоёр төрлийн хоол хий сурлаа. Баяжуулсан бантан төмсний нухш хоол хий сурлаа. Одоо ингээд аавгаа манд сумын төв орон төрөх гээд явна. Тэгээ одоо би 3 хүүхдэд хоол ундын улаал хийж чадхаар боллоо. Эх хүүхдийн хоол тэжээлийн төсөл Хөвсгөл аймагт хэрэгжиж эхлэхээс өмнө хүүхдийн эмдэгдэл, хүүхдийн хоол тэжээлийн хурц архаг дутлын төвшин улс аймгийн дунджаас өндөр. Хүүхдийн эмдэгдлийн бараг 70% нь хоол тэжээлийн дутлаас шалтгаалж байсан учраас эх хүүхдийг хоол тэжээлийн эмгэгээс сэргийлэх, эмчлэх, тэр дундаа ядуу эмзэг үлгийн үйлчилгээ хүртэж чадахгүй алслагдсан эх хүүхдийн хоол тэжээлийг сайжруулахад орон нутгийн зүгээс олон ажил санаачлан хийж байна. Үүний нэг нь хоол тэжээлийн ганцаарчилсан зөвлөгөө. Тариалын сумын төвд хоол тэжээлийн зөвлөгөө өгөх 2 өрөө байгуулжээ. Эцэг эхчүүд, эмээ өвгөнөр асран хамгаалагчид энд ирж хоол тэжээлийн ганцаарчилсан зөвлөгөө авдаг. Одоо ч гэсэн юу? Тэгэхээр чи хүүхд чинь хэмжээд бага байх юм. Одоо бол энэ айгаа болоод одоо 250 грамын хэмжээд ийм айгаар хүүхдэд хоолт нь. Эрүүл цэнгэг агаар, сэтгэл сэргэн байгаль уул ус. Түмэн жаргал хүүхдүүдийн байгаль дэлхийтэйгэн хойр байж, их нутгийнхаа талаар өргөн мэдлэгтэй хүмүүс болоосэй гэж хүсдэг. Түмэн жаргалын 3 дахь хүүхэд Нэргүй одоо 4 настай. Хүүхэд хэж байхдаа хотод сурч таарсан нь нутаг орносон хол, агаарын бохирдол ажлын ачаалал гэд юм юм давхцаж хүүгээ дутуу төрүүлэхэд хүргэжээ. Ердөө 900 грамм төрсөн нэргүүхүү одоо эрүүл сарвал хэвийн өсч байж байна. Би хүүгээ 900 грамм жинтэй ихний алхсан төвд төрүүлсэн. 6 сартайд нь анх хоол өгч эхэлсэн. За хоол тэжээл яг энэ хоолнд орж авах үед нь манай энэ эрүүл мэндийн төвдөр хүүхдийн хооллол тасарга тэжээл гэсэн тийм сургалт явагдсан. Энэ сургалтанд маш өрөөгөөжтэй сайхан сургалт байсан. Иймхүү төвшин жаргал эрүүл мэндийн сургалтанд тогтмол хамрагдсанаар хүүхдийн хоол тэжээлийн талаарх мэдлэгэн өргөжүүлж, олон найрлагат бичил тэжээлийн холимгийн ач тусыг мэддэг болжээ. Хүүгийнхээ дархлааг дэмжих, өсөлтийн хоцроглоос урдчлан сэргийлж, амин дэм эрдэс бодисын хэрэгцээг хангах зорилгоор бичил тэжээлийн холимгийг зааврын дагуу хүүдэд тогтмол өгч байжээ. Энэ нь хүүг бичил тэжээлийн дутал, цус багдалтаас сэргийлж, хооллох дуршлыг нэмэгдүүлж, биеийн эсэргүүцийг сайжруулахад чухал нөлөө үзүүлсэн байна. Сайн ээжийн асаргаа сувилгаа, цагаан олсон эрүүл мэндийн сургалт үйлчилгээ, нэргүй хүүг ийхүү эрүүл сарвал инх тунх өсгөн төрнүүлж байна. Мэдлэг мэдээлэл гэдэг хүч юм. Эх хүүхдийн хоол тэжээлийн талаарх ойлголтоо өөрчилж, танин мэдэж, амьдралдаа хэвшүүлж, сургалтанд хамрагдсанаар үр хүүхдийн эрүүл сарвал өсгөж бойжуулах бүрэн боломжтойг энэ ээжийн арга туршлага тодорхой харуулж байна. Сагаан сарын шинийн нэгнэглэл цагаа чанаас гоёлоо өнсөж танаар нарт өсгөөд тантууд өгтөд бүгэн цуглаа ачаад байсан чинь аав ээжтэй залгсангүй ах бэрнэгчтэй залгсангүй Авгай нөхөр хоорондоо залгадгүй хатын ус байдгийг мэдлээ. Айл гэв болтоглохдоо алматагаа би залгахгүй. Идэш ууш сайтай хүүхэд сөөм өсдөг. Инээд баясал дунд хүүхэд төө өсдөг. Итгэл хайрын дунд тохой өсдөг. Эрдэм ажил дунд алд өсдөг гэдэг. Ийнхүү эцэг гихийн хайр инрэл халамж анхаарал
хүүхдийн өсөлт хөгжлийг дэмжин тэтгдэг. Хүний амьдралын эхний мянган хоног, маргааш ирээдүйг гэрэлтүүлэх боломжийг олгох цаг хугацаа юм.